Эрхэмсэг ноёд чадагтай эрхэм хүндэт үзэгч та бүхэндээ энэ гайхалтай өдрийн мэндийг хүргье. Өнөөдөр бол их хүрсийн баярын өдрөө. Ээжүүдээ инкрибэсхэн үлсүүдтэй баярын мэнд төвшүүлье. Жүжигчин мөнх баяр миний зүгээс болон цэцэгт мэндчилгээ компани хамт олонны зүгээс хүргэж байгаа юм шүү. За цэцэгт мэндчилгээ маань 5 сарын 20-ноос миний ээж цэцэг байсан бол гар зургийн уралдаан зарласан байгаа. Энэхүү уралдаанд бол маш олон хүүхдүүд зураг өгсөн. За мэдээж зургийн уралдааныг бол одоо шүүгчгүйгээр хамгийн олон лайк авсан 3 хүүхдийг цэцэгт мэндчилгээний зүгээс шагнаж байгаа. За цэцэгт мэндчилгээнд бол мэдээж ээжд нь хайртай ээжд нь энэхүү сайхан цэцгийн баглаа мөн одоо сайхан зургаад зурж олон лайк авсан дүүнертэй гарын бэлэг за мөн 100,000 төгрөгийн эрхийн бичгээр одоо шагнаж байгаа хэлэхэд таатай байна. Нэгдүгээр эрийг ингчин дүү маань авсан байгаа. За хоёрдугаар эрийг бүржин лам, гуравдугаар эрийг буян ишиг нар маань одоо авч тэргүүлсэн байна. Ингээд 3 дүүдээ хамгийн сайн сайхан бүхний өрөөгөө гарынхын бэлгийг гардуулахаар бид бүхэн бэлэн болсон байна. Энэ хаана буян шиг байна? Тийм үү. За сайн байна уу? За буян шиг маань иж байна. За буян шиг тэнцэнд 3 дугаар хэлсэн мэдсэн үү? Мэдсэн үү? За баяр хүргэе. Баярлалаа. Зураг нь байна уу? За зураг хайр. За бид бүхэн одоо яг 3 дугаар хайранд орсон буян шигийнхаа гэрт нь ирээд байнаас. Мэдээж одоо за буян шиг маань миний ээж цэцэг байсан бол гээд ерөөсөө өнгөр бодаагүй те гой зураг ингээд гой тайлбарлаж байна. Миний ээж цэцэг байсан. Би яг зурж байхдаа ээжийг зөөлн чанарын бодоод намайг хайрлах сэтгэлийн бодоод зурсан. Тийм үү. За одоо өнөөдөр ингээд 6 сарын 1 их хүрсийн баярын өдөр ингээд энэхүү сайхан цэцгийн баглааг цэцэгт мэндчилгээнээс нь ээжд нь өгч байгаа шүү. За мөн буян ишигтэй ингээд энэ хүүхдийн бэлгийг өгч байна. За ингээд хичээл номдоо, эрдэм номдоо улам хичээгээд ээжтэй, нэртэй, аавтай, ажилтай сайн хүн болоорой ахындоо амжилт хүсье. За баярлалаа. За ингээд нэгдүгээр эзэлсэн ингчин дүүдээ шагналыг гардууллаа. За 3 дугаар эзэлсэн буян ишиг дүүдээ бас шагналыг өглөө. За 2 дугаар байрны дүү маань одоо бүжин лам маань уцаа аваагүй байгаа. Тэгэхээр манай цэцэгт мэндчилгээтэй холбогдоод заавал ээжтэйгээ хамт ирээч юм, эгчтэйгээ хамт ирээч юм, бэлгээ заавал аваарай гэдгээс хэлэх нь зүйтэй баха. Миний ээж цэцэг байсан бол уралдаанд одоо маш олон хүүхдүүд оролцсон. Тэгээд цэцэгт мэндчилгээний зүгээс бидний зүгээс ярилцаад эхний 3 байраа шагнаад дараад нь тэгээд тусгай байрыг одоо тусгай байр эзэлсэн 10 хүүхдэд шагнал өгөхөр болсон. За энийг бас хэлэх нь зүйтэй баг. За энэ 10 хүүхд маань яах вэ гэхээр одоо өөрийнхөө зурсан зургаа цэцэгт мэндчилгээ дээр авчирж өгөөд 50,000 төгрөгийн эрхийн бичгээр цэцэг авах боломжтой байгаамаа. Ингээд дүүнэртэй бас баяр хүргэе. Бүгдэнд нь амжилт хүсье. Дүүнер маань одоо бид бүгдийн зохиосон олон сайхан тэмцээнүүд амжилттай оролцоорой, үргэлж оролцож байгаарай. Бид бүхэн та бүхэнтэйгээ үргэлж хамт байх болно.